Төв аймгийн Баян-Өнжүүл сумын засаг дарга Ариунболдыг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлааны шийдвэрээр хэдэнтээ огцруулсан ч хууль бусаар засаг дарга албан тушаалыг хашиж байгааг их асуудлаар тусам иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч мэдээл хэлээ. Энэ аймгийн засаг даргын эрх мэдэл иргэдийн хурлд ингэж одоо үл тоосон байдлаар хүргэсэн явдал нь бол эрчим хүний дэд сад Баян Төв аймгийн одоо намын дарга дорж үрэг гэдэг хүн намын хорооны одоо нийт одоо гишүүдийн өмнө би өөр аймгийн намын хорооны гишүүдийн гишүүний өмнө аймгийн дарга үүрэгч байна. Баян-Өнжүүл сумаас тавьсан аймгийн засаг дарга Ариунболдыг авч хайж болохгүй гэж. Тэгэхээр аймгийн засаг даргын эрх мэдэлд намын дарга орж байгаа явдал нь үнэхээр аюултай явдал байхгүй юу? Тэр өөрөө хуулиар тогтсон эрх мэдэлтэй төрөөс дээрээс өөрөө томилтоод очдог. Өөрөө тэр аймгийнхаа бүх асуудлыг шийддэг ийм одоо том субъектийг зүгээр л одоо нэг намын дарга хүний хайшаа бол жолооч үүдэг ийм аюул энэ төв аймагт илэрч байна. Мөн авлигатай тэмцэх газраас Баян-Өнжүүл сумын засаг дарга Ариунболдыг хариуцлага тооцсон. Албан тушаалаас нь чөлөөлөх бүрэн үнэлттэй гэж үзсэн учраас сумын засаг даргаыг албан тушаалаа өгтлөн сумын иргэдийн төлөөлөгчд тэмцэнэ гэдгээ мөн мэдгдсэн юм аа.